худалдан борлуулагч аж ахуйн нэгжүүд өнгөрсөн 7-р сард АЕ-92 бензиний үнийг 2 чуда нэмжээсэн. Үүний дараа шатхууны нөөц хангалттай үн нэмэгдэхгүй байхаар зохицуулалт хийсэн гэж ярьж байсан юм. Гэвч өнөөдөр нийслэлийн ихэнх шатхуун түгээх газрууд АЕ-92 бензиний тасалдсан зарахгүй гэж байна. Зарим газрууд шатхууныг 25-аас 30 мянган төгрөгөнд хязгаартай олгож байгаагч иргэд хэлж байна. Уг нь бол ашигт малтмал газрын цусны газраас шатхууны нөөц хангалттай хомсдол үүсэхгүй гэж мэдгдсэн ч салбар хариуцсан газрын зохицуулалт амьдрал дээр хэрэгжихгүй байна. АЕ-92 автобензин хэд хэдэн шатхуун түгээх станцуудаар тасалдаж худалдахгүй байгаа юм а. Үүнтэй холбогдуулан зарим шатхуун түгээх станцууд зөвхөн толооноор хамтран ажиллагч байгууллагуудаа үйлчлэх гэж байгаа бол зарим нь зөвхөн 5-аас 30 мянган төгрөгөнд шатхуун өгч байна. Гэрээтэй газрууд толоонд л болгосон. Нөөц нь бага байна. Одоо өнөөдөр их чинь 500-ийн лимиттэй л байна. Энэ цаана Оросоос л ирэхгүй байгаа сургуул шүү дээ. Яагаад ингэж байгааг нь систем мэдэх юм. Бид нар тэгэл машин ирэхээр мэдээж бид нар үйлчлэх л хэвээр тэгэл дүүргэл гэхээр тэгэл үйлчлээл дуустал нь 5 цагийн дараа дуустал явсан. Тэгээ одоо орлого гарч байгаа байхгүй юу? Тэгээ хамгийн ихний орлого ингээд 12 цагийн үед ирэн. Тэгээл одоо сая гарсан байна гэж юм. Тэгэхээр бид нар энэ бичгээ авсан. Одоо тэгээл орлого ирэнгүүт нь зараад хэлсэн. Бензиний үн өнгөрсөн сард 2 чуда нэмэгдсэн. За тэгвэл үүний дараагаар ашигт малтмал газрын цусны газраас шатхууны нөөц хангалттай байгаа. За мөн үн нэмэхгүй байх тал дээр анхаарч ажиллана гэдгээ мэдгдээд байгаа юм а. За нэгдүгээрт Монгол улсын нөөц бол журмын хата 30 хоногийн нөөцтэй бол байх ёстой. 30 хоногийн нөөц бол байгаа. А 30 хоногт бол өөрөө зөвхөн 5-22 бол биш тийм ээ. За үүнд бол одоо АЕ 80, 95, 98 дизелийн төлш онгоцны төлш бүгд нийлээд бол дунд чинь бол 30 хоногийн нөөц рүү явж байгаа. Онцоолоод хэлэх юм бол 92% бол орно 20-д хоногийн бол нөхцөлтэй бол явж байгаа. За иргэд шатхууны үн өссөн гэсэн цуурхалд итгэж шатхуунаа их хэмжээгээр нөөцлө авч байна. Энэ нь зохиомжтой хомсдол үүсэх эрсдэл бий болгож байгаа гэдгийг албаныхан учрууллаа. Энэ онд улсын нийт бичлэг нутгийн 60 гаруй хувийн зуншлаг сайтай байсан байна. Тиймээс